HDMI 보유 High Definition Multimedia Interface 기능은 High Definition Video, Dolby Surround, HD Television, HD DVD 보상, Blu-ray 전송식, HD Camcorders 기능 холбоот стандарт холбоот юм. Нэгэн кабелаар High Definition Video дүрс өндөр чадвартай дуу дамжуулах чадвартай. Ийм төрлийн мэдээллийг та YouTube аналог кабелаар дамжуулбал 3 ширхэг видео кабелаас гадна 6 ширхэг дууны аналог кабел буюу бүгд бүтэн кабелийн багц ашиглах шаардлагатай болно. 2003 оноос хойш 800 гаруй үйлдвэрлэгчэд энэ стандартлуу шилжиж 2008 онд 229 сая HDMI холбоот бүхий төхөөрөмжүүд борлуулагдсан байна. 2010 он энэ хэрэглээ улам нэмэгдэж тэр бүм хүрэх хандлагатай өсөлтийн хувь 300% даван гарчээ. HDMI-ийн давуу тал нь юу вэ? Жишээ нь хэрэв та 1080p үзтгэн 720 HD дэлгэц худалдаж авсан бол таны шинэ дэлгэцтэй нь 1720p үзтгэн 1080p-ийн төвсөө гаргах чадвартай. Ингийн тул та HD DVD эсвэл Blu-ray High Definition тоглуулагчийг HDMI холболтоор холбох хэрэгтэй. Харин та энгийн Audio Video холбол ашиглан дээрх төхөөрөмжийг холбовол бэлдвэл 480-аас дээш хэтрэхгүй дүрслэлтэй буюу UD DVD тоглуулагч ашигласантай адил дүрс гарна.